Амьрсан сэтгэл амгалан ертөнциг цогцлуулах вэ? Шашны нэр дээр төдийгүй бизнесийн талбарт ч асуудал их байна. Их шунлаасаа болоод бид бусдыг хорлож байна. Сайтан нь тэр бүнтэн болохыг хүснэ. Ямар ч аргаар хамаагүй мөнгө надад ирэх ёстой гэж сэтгэнэ. Мөнгө олох шунлаасан болж бусдыг хувьцаа эзэмшигчдийг хорлсоор байдгаа мэддэггүй. Энэ бэлсэлгэлд суралцсанаар, сэтгэл ариуссанаар ийм зүйл хийхэн болж, үнэнч хөдөлмөрөөрөө мөнгө олж, бусдыг хорлохон болж ирдэг. Бусад хувьцаа эзэмшигчдийг хорлолгүй, үнэнчээр мөнгө олоход буруу зүйл байхгүй. Олсон мөнгнөөсөө өөрийн гэр бүл, үр хүүхдийн төлөө зарцуулахаас гадна, бусдын сайн сайхны төлөө ариун сайхан сэтгэлээр зарцуулах нь бас сайн хэрэг юм аа. Эстегвэс томхон сургууль, эмнэлэг барихад өглөг өгчхөөд, тэрэн дээрээ Гоинка сургууль, Гоинка эмнэлэг гэж томоор бичүүлэхийг хүсэх хүсэл арилах хэрэгтэй юм. Бид өөрийгөө гэсэн сэтгэлийг дэвэргэх биш, бусдыг энэрэн хайрлах сэтгэлийг хөгжүүлэх бөгөөд, миний олсон зүйл олон хүнд тус болосой гэж сайхныг сэтгэх зорилготой болох юм. Миний олж буй бүхэн зөвхөн надад зориулагдсан биш, бусдад бас хөв хүртэгдэх ёстойг ухаарах болно. Тэгснээр өөрөө л аяндаа өөрчлөгдөж, бусдад нөлөөлж байгаагаа мэдрэх болно. Энэ мэтээр хувь хүний өөрчлөлт нийгмийн өөрчлөлтөнд нөлөөлж эхэлнэ. Улс төрчдийн хувьд өөрийн нэр алдар, албан тушаалаа хадгалахын тулд тэд юу ч хийхээс боцохгүй байдаг. Харин бясалгал хийх болсноор тэд буруу үйлдэл хийхгүй болж өөрчлөгдөнө. Тэд би энэ албанд ард түмэндээ үйлчлэх гэж ирсэн гэдгээ ухамсарсанаар нэр хүнд албан тушаалд шунах шунал багсаж, ард түмнийхэн төлөө ажиллах нь илүү чухал болж хувирдаг. Энэ мэтээр нийгмийн бүх салбарт випашня тустай бөгөөд байсаар байна. Бид сурагчдад бясалгал явуулж, улмаар оюутнуудад бясалгал зааж байгаа нь сайн үр дүнг өгч байна. Сурагчдын ой тогтоомж сайжирч, эмийг ойлгох чадвар сайжирч, хүүхэд наснаасаа хийж байгаа болохоор зан ааш сайжирч, сайн иргэн болон хүмүүжиж байна. Мөн шоронд бясалгал явагдаж, хүнд гэмт хэрэгтнүүд 2-3 удаа бясалгалд сууснаар асар их өөрчлөгдөж байна. Шорнгийн хоёгууд хараад яаж их өөрчлөгдөж байгааг ич шид болсон мэт гайхан харцгаах боллоо. Энд гайхах зүйл юу байх вэ? Энэ дасгалыг хийгээд өөрснийгөө өөрснөө өөрчлөөд байна шүү дээ. Иймээс энэ бясалгал хаасайгүй л хэрэгтэй байна. Тийм биз дээ.